Hi guys. За одоо би night market явах чинь. Тэгээд ерөнхийдөө night market дээр юу зардгийг, ямар идэж юу зүйлс байдгийг, тэг хүмүүс юу авч иддэг, тэрийг хамтдаа харуулъя гэж бодож чинь. Ингээд let's go. За би night market руугаа явж байгаа замдаа манай night market-ийн хажууд энэ Funchia гэдэг ийм их сургууль байдаг. Тэгээд өнгөрсөн амралтын өдрүүдээр энэ их сургууль дээр ийм cosplay event болсон юм шиг байлээ. Би орж сонирхсон. Тэгээд бас та нарт хараалаа гэж бичлэг хийсэн байгаа. Ер нь 50 залуучууд одоо энэ өсвөр насны хүүхдүүд ч юм уу те ийм анимд маш их дуртай байгаа. Аним ер нь маш их үздэг. Тэгээд ингээд бүр ерөөсөө юм давтагдчихж байгаа тийм юм байхгүй. Бүр амар олон янзын бүр дүр туурсан. Би нэг юм аниме төр үздэг болохоор ер нь бол сайн мэдгүй л байсан л да. Тэгтээ айгу сонирхолтой байсан. Бүр амар олон төрлийн бүр юм дүр туурсан. Тэгээ 50 жит хөөрхөн ийм юмдаа ер нь амар юм итгэвтэй айгу хөөрхөн байдаг. Тэгээд ганц энэ өдөр гэлтгүү ер нь гадуур явж хахад бас мэрсээр бас нэг юм өдөр тутамдаа ийм дүр туурсан айгу их явж харагддаг. Драгийн влогны мэн хохирогч болохоор манай найз тэнд зогсож байна.你好。是的。我们去才做啊。За энэ болохоор гахаан гэдсэн. Тэгээ 50 шууд энийг үнэхээр дуртай иддэг. Ингээд идэхээрээ грамлуулж аваад хэрчүүлээд аваад иддэг юм бэлээ. Тэгээ үнэр нь жоох эвгүй. Энийг бол би хизээж туршаач идэж байгаагүй. За 50-ны том шарсан дахиа гэгддэг жип хай байна. За энэ бол 50-чуудын одоо өөрсдийнх нь маш гоё амтлагаатай хийдэг, заавал амталж үзэх ёстой стрит фудны нэг байгаа. Тэг хэрвээ та 50-нд аялахаар ирсэн бол local night market-аар зочлонгоо үнийг заавал идэж үзээрэй. Би ч одоо Матар гэдэг амтыг сонсож явснаас махын хүртэл иддгийг мэдсэнгүй явлаа. Тэг би идэж үзээгүй. Махных нь өнгө нь бол тийм дахианы махны өнгөтэй ажиллах юм билээ. За 10 сэдик өгөөрэй. Одоо камер тавьчихдаг цаасан шүү. Энэ цаасыг хаяхгүй саруулаад тойруулаад ингэж уйдаг байгаа. After bring a lot of people to drink. Good man.
Арэ. За энэ бол 3 дахь оролдлого. За ингээд Nightmare-аар явсан орой юм байла. Бичлэгтэй минь хамт байсан та нартай баярлалаа. Ингээд дараагийн бичлэг хүртлээ. Bye for now.